Өдрийн мэндэ. За өнөөдөр бичлэг эхлэхээ өмнө нэг анхааруулах юм байгаа. За юу гэж анхааруулах юм байгаа гэвэл миний нэрийг ашиглаад Binance биржийн урамшуул болгоно гэсэн хуурамч тийм аккаунт яваад байгаа Facebook дээр. Тэгэхээр Facebook дээр миний нэр ийм туул мигмар гэсэн англи үсгээр бичигдсэн байдаггүй. Зүгээр кириллээр бичигдсэн байдаг. Тэгэхээр хэрвээ та нар Facebook дээр туул мигмар гэсэн юутай нэртэй хүн бичих юм бол энэ бол хуурамч хүн шүү. Одоо заллин хийж байгаа хүн шүү гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд ч би ерөөсөө ямар ч Facebook дээр өөр ямар нэгэн байдлаар хүмүүсээс мөнгө авдаггүй. Хичээлээ орвол мөнгө авна. Тэр энэ дэтэл дээр байгаа миний дансны сувгийг манд дэмжээрэй гэдэг дээр миний дансны дугаар байгаа. Энэ болохоор миний YouTube сувгийг дэмжих сонирхолтой баярлсан хүмүүс мөнгө явуулж байна. Нөгөө талаар надаас хичээл аваад мөнгө төлж болно. Өөрөөр би хинээс ч ямар ч тохиолдолд мөнгө авдаггүй шүү. Тэгэхээр заавалчгүй миний YouTube сувг энэ миний ажилладаг групп гэдэг Facebook-ийн групп. Ерөөсөө би Facebook дээр ганцхан групптэй өөр ямар ч групп байхгүй. Тэгэхээр ямар нэгэн групп миний нэрээр нээсэн, миний зургийг тавьсан бол худлаа байх нэ. За би энийг урьдчилж сайн анхааруулж хэлэх гэсэн юм аа. За өнөөдрийнхөө бичлэгийг би төвлөрсөн бус биржийн тухай хэлж өгнө. Би нэгэн цагт бичлэг хийж исэн байна. Гэхдээ би өнөөдөр бүр арай илүү түрүүчийн юун дээр би валидаторын тухай ярьж исэн. Тэгэхээр би өнөөдөр төвлөрсөн бус биржийг 2-3 салгаж бүр нэлээд сайн тайлбарлаж өгье гэж бодлоо. Тэгэхээр би эхлээд төвлөрсөн бус биржийг ярихын өмнө заавалчгүй төвлөрсөн биржийг ярих ёстой. Тэгжээ та нар ялгааг нь олж харна. За төвлөрсөн бирж дээр бидний мэддэг Binance, Coinbase энэ Монголд ажиллахаа болцсон байгаа ах шүү тий. Энэ Bybit, Монголын Тэрээд эдгээр бүгдөө төвлөрсөн биржүүд. За одоо би танарт хэлээд өгье. Төвлөрсөн бирж дээр бид нэр бүртгүүллээ. Юугаа явууллаа? Бичиг баримтаа явууллаа. Утасныхаа дугаарыг, дансныхаа дугаарыг холбоглоо. Ингээд бид нэр баталгаажуулдаг. За тэгээд дараа нь жинхэнэ банкныхаа картнаас P2P ч юм уу эсвэл яагаад мөнгөө USDT болгож stable coin болгоод тэгээд энэ төвлөрсөн биржүүдээр бид нэр худалдаж авдаг. За тэгвэл бидний бичиг баримт, бидний мэдээлэл, бидний мөнгө, бидний coin энэ Bybit, Binance, Coinbase гэдэг энэ төвлөрсөн биржүүдийн сервис дээр хадгалагдаж байдаг. Хамгийн нэгдүгээрт энэ сервис дээр нь хадгалагдаж байдаг. Тэгээ тэрнээс яг миний юм биш, эдний сервис дээр хадгалагддаг. Энийг мартаж болохгүй. Энэ дээр хүмүүс нэг ийм одоо юу гэдгийг те шүүмжил байдаг штэ. Хамаг одоо бичиг баримтаа бид нэр ингээд нэг хин нэгэнд хадгалуулчлаа гэдэг шүүмжил байдаг. Төвлөрсөн гэдэг чи одоо эндээ л байгаад байгаа. Дараагийн нэг төвлөрсөн бирж дээр шимтгэл нь би одоо ямар нэгэн coin худалдаж авахд шимтгэл нь энэ биржийн өөрийнх нь одоо тогтоосон шимтгэлийг төлнө. Шимтгэлээ их бага төлөх нь бидний юуг сонгосон. Жишээлбэл би Bybit бирж дээр MNT гэдэг өөрийнх нь coin-оор шимтгэлээ төлнө гэвэл арай бага. Binance бирж дээр BNB-гээр нь төлнө гэвэл арай бага гэх мэтчлэнгээр. Тэрнээс бусад тохиолдолд бид нар яг л 0.10%-ийг өгөх бол 0.10%-ийг. За зарим нөгөө нэг том трейдерүүд, мэргэжлийн трейдерүүд өөрийнхөө нөгөө линкээр эсэд арилжаа хийж байгаа хүмүүст бас нөгөө арилжаа хийсний шимтгэлээ одоо багасгадаг тал байдаг. Тэгэхээр шимтгэл бол одоо ерөөсөө яг ийм одоо хатуу байх нь. Тэрний дараагийн нэг юм нь хэрвээ ямар нэгэн байдлаар төвлөрсөн бирж дампуурах юм бол би өөрийнхөө мэдээллийг дээр нь тэнд байгаа coin алдана. Энэ бол маш их том эрсдэл. Гэвч одоо энэ дэлхийд алдартай цөөхөн юм уу одоо яах вэ? Бид нар бүгдөө л эрсдэл хүлээж байгаа тий. Тэгэхээр энэ дээр чинь бид нар ямар нэгэн байдлаар ихтгэл найдвар хүлээл гэж орж байгаа гэсэн. За бас нэг сайн тал нь юу вэ гэвэл төвлөрсөн бирж дээр бид нэр ямар ч байсан нэг support байдаг тий, чат байдаг. Энэ доотлол дээр баруун доотлон зүг дээр чат байна. Ямар нэгэн байдлаар надад асуудал гарсан бол бид нэр ингээд бичнэ, хариу аавна. Тий ингээ ямар ч байсан ийм амьд харилцаатай байдаг. Сайн ч муу ч амьд харилцаа байгаа. За энэ дараагийн төвлөрсөн бирж дээр анхаарах юм гэвэл анхлан сонирхож байгаа хүмүүст эхлээд заавалчгүй төвлөрсөн биржийг сонирхох ёстой.
та эхлээд төвлөрсөн бирж дээр бүртгүүлчээд мөнгө оруулж сураад stable coin гэж юу гэдгийг мэдчихээд stable coin-ороо coin худалдаж аваад тэрийгээ зараад хатгалаад инвест хийгээд ингэж сурсны дараа төвлөрсөн бус бирж рүү орно. Тэгвэл хамаагүй одоо яах нь хялбар байх нь шүү дээ. За энэ бол бидний мэддэг төвлөрсөн бирж. Төвлөрсөн бирж дээр бид нэр мөнгө оруулаад coin худалдаж аваад coin зардаг байхan тийм үү. Тэгэхээр чин би coin худалдаж авна гэдэг чинь хэн нэгнээс худалдаж авна, coin зарна гэдэг чинь би хэн нэгэнд coin зарна. Энэ айгүй чухал. Яг гэвэл би дараагийнхаас дөрөв орох гэж. За ингээд бид нар төвлөрсөн бирж ойлгоод авчлаа. За тэгвэл төвлөрсөн бус бирж гэж юу вэ? Одоо бидний нөгөө pancake swap, Uniswap, sushi swap гэд ингээд явчихаараа төвлөрсөн бус бирж. За энэ дээр та нар нэг юмыг сайн ажиглаарай. Swap гэдэг үг байгаа. Энэ болохтой зэрэг солих гэсэн үг. Төвлөрсөн бирж дээр болохтой зэрэг бид нар юу гэж ярьдаг вүлээ? Buy, sell гэж яриад. Энэ дээр болохоор swap, солих гэж яриад байгаа гэсэн. Тэгэхээр чи арай жоохон өөр. За одоо хэдүүлээ тэгвэл төвлөрсөн бус бирж гэж яг юу хэлэх юм бэ гэдгийг та нарт одоо би яг ингээд зөө энгийн үгээр тайлбарлаад өгье. За төвлөрсөн бус бирж гэдэг маань бид нэр энэ ямар нэгэн зуучлагч, байгууллага, компани эсвэл хүнээс хамааралгүйгээр шууд блокчейн технологи болон ухаалаг гэрээний тусламжтайгаар одоо солилцоо хийх боломжийг олгодог энэ платформыг хэлдэг. За энэ дээр юу орж ирж ийн гэвэл би өөрийнхөө төрөвчнээс энэ ухаалаг гэрээний тусламжтайгаар өөрийнхөө төрөвчнээс одоо coin-ыг сольж авч авна гэсэн. Тэгэхээр энд айгүй нарийн юм байна. Миний өөрийн төрөвч гэхдээ зэрэг юу ах вэ гэвэл бидний мэддэг Trust, MetaMask, эсвэл өөрөдий Keplr одоо ямар нэгэн веб тийм юунууд wallet-нууд. Тэгэхээр чин би нөгөө төрөвчгтэр сервисээр дамждаг байсан бол одоо яах нь? Өөрийнхөө wallet-нд байгаа coin-ороо coin сольж авах нь. За тэгтэн зэрэг одоо эндээс нэг юм одоо юу гэсэн үг гэвэл түрүүний би хэлсэн те сервис дээр миний мөнгө хадгалагдана гэж тийм ээ. Энэ wallet дээр болохоор би яг л өөртөө байгаа coin-ороо гэсэн үг. Тэгэхээр хариуцлагыг би 100% өөрөө хариуцсан гэсэн үг. Wallet гэдэг маань бидний нөгөө Trust wallet, Trust одоо юу гэдэг MetaMask. Тэгэхээр тэр нь 100% хариуцлага хүлээн гэдэг чинь би нөгөө нэг 12 үгний яриа гарч ирнэ. Тэгэхээр энэ дээр би далимдуулаад одоохон нэг юмыг хурдан хэлээд өгчээ. Хүмүүс wallet-а хамаг байж байгаа хөрөнгөө алдах магадлал энэ юун дээр төвлөрсөн бус бирж дээр их гардаг. Тийм учраас та хэрвээ өөрийн wallet дээр чинь өөрийн төрөвчин дээр чинь 10 жил, 5 жил хадгалах coin байгаа болвол тэрийг ийш тийш нь холбож ерөөсө болохгүй. Энэ төвлөрсөн бус бирж рүү холбож болохгүй. Ягаад гэвэл би хамаг юм алдах магадлал айгүй өндөртэй учраас надад байгаа удаан хугацаанд хадгалах coin болвол заавалчгүй өөр wallet-н дээр байж байна. Тараастыг 2-ыг 3-ыг ч нээж болдог. За тэгвэл яг тэр нөгөө нэг одоо юу гэдэг ажилд зориулсан юугаа төрөвчээл холбоно гэсэн. Тэрнээс биш удаан хугацаагаар хадгалах coin хадгалж байгаа гол төрөвчээ янз бүрийн төвлөрсөн бус биржид холбож болохгүй. Энийг сайн хэлээд өгчлөө. За тэгвэл энэ долготон зэрэг ихэнх одоо энэ төвлөрсөн бус биржнүүд бол автоматар ажилладаг гэсэн үг. Өөрөлдөх юм бол
заавалчгүй одоо бирж дээр болохоор би заавалчгүй миний одоо тавьсан үнээр нэгэн хүн зарах гэж байгаа л бол би тэрнээс худалдаж авна. Тэр хүн байхгүй би худалдаж авч чаддаггүй. Энэ дээр болох тань зэрэг бүгд л ингээд автоматар явагдана гэсэн. За одоо нэг эсэндээ хөрөнгө оруулалтын сан гэж нэг юм байдаг. Тэгэхээр хөрөнгө оруулалтын сан гэдэг нь бол хүмүүс өөрсдийнхөө койныг тусгай санд байршуулаад бусад хүмүүст одоо арилжаа хийх боломжийг нь олгодог. Үүнийхээ хариуд одоо тэд арилжааны шимтгэлээс ашиг хүртдэг. Тэгээд ухаалаг гэрээ буюу смарт контракт гэдэг нь арилжааг хүн биш код удирддаг байна. Хэрвээ би нэг койно нөгөө койноор солих хүсэлт гаргах юм бол ухаалаг гэрээ автоматар ханшийг нь тооцоод солилцоо гүйцэтгэж өгдөг гэсэн. Тэгэхээр би төвлөрсөн бус бирж дээр худалдаж авах зарах гэж ярихгүй дандаа солих гэж яриад байгаа үст тий. Тэгэхээр солино гэдэг чинь хэрвээ надад заавалчгүй 2 койн байх ёстой гэсэн үг байхгүй юу? Нэг койноороо би нөгөө койныг сольж авна гэд. Тийм юм. За одоо тэгвэл төвлөрсөн биржний давуу тал нь юу гэвэл жишээлбэл төвлөрсөн биржийг хакердах юм бол би нөгөө тэрэн дээр хадгалуулсан бүх юм алдах эрсдэлтэй. Төвлөрсөн бус бирж дээр болохоор хариуцлага би 100% хүлээнэ. Хэрвээ би ямар нэгэн байдлаар 12 үг нууц үг алдах юм бол надад хинч тусалж чадахгүй. Ийм 2 юу байна. За тэгвэл юун дээр жишээлбэл Binance дээр ч юм уу одоо тийм юм болохгүй байх болох юм. Binance ингээд дампуурлаа гэхэд би тэн дээр байгаа бүх койнуудаа алдчих малталтай боловч миний төрөвчөнд одоо жишээлбэл би байгаа бол надад ерөөс алдагдахгүй тэр ингээд байж л үн гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. За энэ төвлөрсөн бус биржний нэг давуу тал нь одоо тэр хувийн мэдээлэл шаардлагатахгүй гэсэн үг. Ганцхан энэ дээр хүмүүсийг хэмзэглээд байдаг шүү дээ. Хувийн мэдээлэл өгчдөг гэх тээ. Гэтэ одоо бол баг нөгөө юу гэдэг вэ? Бидний хувийн мэдээлэл зүгээр хаач байж байгаа. Дараа нь бас нэг сул тал нь одоо нэг эсэндээ энэ төвлөрсөн бус биржний сайн тал нь хувийн мэдээлэл шаардлагатахгүй. Муу тал нь гэвэл блокчейний ачааллаас хамаарат шимтгэл буюу газ фи гэдэг юм өндөр болчдөг. За нэг сайн тал нь гэвэл одоо жишээлбэл Binance дээр төвийн биржүүд дээр ямар нэгэн койн орж ирэхэд аюул хэцүү. Маш их хяналтын дор орж ирнэ гэсэн. Гэрээний давууч гэдэг юм уу те зөвшөөрөхгүйгээд маш их өндөр хяналтын дор орж ирдэг. Төвийн бус бирж дээр шин төслүүд хамгийн түрүүнд энэ дээр койно гаргаж ирдэг. Тэгэхээр яг нөгөө нэг хүмүүс ингэж идэг штэ шинэ гарч байгаа койныг төвийн бус бирж дээрээс DEX дээрээс худалдаж авчаад дараа нь үнийн нэмэгдэхээр зардаг энэ юм чи одоо яг энэ дээр гарч ирдэг. Одоо зардаг ч юм уу сольдог тий. За тэгтэл энийгээ дагаад нөгөө нэг чанаргүй заллингийн койнууд их гарч ирдэг. Хин чамаагүй эднэр лүү яах нь койно гаргачих нь штэ. За ингээд цаашаага Uniswap гэх юм бол Ethereum сүлжээний одоо хамгийн том платформ. Одоо network яригдах нь сүлжээ яригдах нь тийм үү. За тэгвэл Pancake гэх юм бол Binance Smart Chain-ий одоо хамгийн алдартай энэ дээр хэрвээ бид нэр юу хийх юм бол одоо та нар баг ингээл харж байгаа. Тэгээ энэ дээр Ethereum гээл гараад ирж байгаа үст. Тэгэхээр би Ethereum-ийн сүлжээг ашигладаг платформ байх нь. Тэгвэл Pancake Swap бол Binance-ийн сүлжээг ашигладаг байх нь. За тэгвэл энэ дээр их сонин. Энэ Sushi Swap дээр болохоор харьцангуйгаар олон сүлжээ дэмждэг платформ. Тэгэхээр чи ямар нэг юм дандаа л ингээд цаашаа сайжрал яваад байх нь шүү дээ тий. За тэгээд энэ олон сүлжээ дэмждэг гэдэг энд гараад ирсэн мэн тийм үү. За энэ заавалчгүй татах юм бэ. За ингээд цаашаа. Тэгэхээр бид нэр юун дээр төвийн бус бирж дээр одоо миний ярьж байгаа дундуур та нар юу сонсогдоод байна уу гэхээр валидатор гэдэг юм сонсогдоод байна. Тэр нөгөө хөрвөх юуны хөрвөх сан гэдэг юмны сонсогдоод байна. Smart контракт гэдэг нэг юм гарч ирээд байна. Gas fee гэдэг юм гарч ирээд байна.
За тэгтээ зэрэг би түрүүчийн бичлэгэн дээр болохоор та нарт юуны тухай валидатор гэж хинбэ гэдгийг хэлээд өгсөн тийм үү? Төвлөрсөн бус биержтэй тийм ээ. Гүйлгээ бүрийг одоо үнэн зөв эсхийн шалгаж блокчейнд бүрдэгдэг ийм үүрэг гүйцэтгэдэг хүмүүсийг валидаторууд гэж хэлдэг. Тэ. За одоо нэгэсэндээ хөрөнгө байршуулж баталгаажуулах ингээд механизмтай сүлжээнүүд дээр ажилладаг гэсэн. За тэднэр ямар үүрэг гүйцэтгэвэл гүйлгээ шалгадаг, шинэ блок үүсгдэг, тэгээд дараа нь сүлжээний аюулгүй байдлыг хангадаг, тэгээд бүртгэл хийдэг блокчейн дээр. За тэгэнгүүт энэ смарт тэгэхээр ч одоо нөгөө дараагийнх нь яригдах юм нь юу ах нь? Смарт контракт гэдэг юм яригдах нь. Тийм үү? За тэрний өмнө би та нарт хөрөх чадварын сан гэдэг юм юу юм бэ? Liquidity pool гэдэг хэлээд байдаг. За энэ нь болохтой зэрэг ухаалаг гэрээн дотор төвчигдсэн хоёр өөр төрлийн койны одоо хоёр өөр төрлийн койныг нийлүүлсэн ийм сан байгаа. Өөрөлдөх юм бол энэ төвлөрсөн бус бирж дээр би одоо ямар нэгэн хүн койно зарах нь ямар нэгэн хүн миний койныг авах нь гэж хөлийг шаардлага авахгүйгээр шууд энэ нөгөө нэг энэ сангаасаа аваад эсвэл сан руу зардаг гэсэн үг. Би одоо Ethereum-ээр Sushi гэдэг койн авах гэж байгаа бол тэр сан маань юунаас бүрдэх нь вэ? Ethereum, Sushi гэдэг хоёр койноос бүрдэх нь шүү дээ. Тэгэл би одоо Ethereum-ээр явууллаа над руу Sushi-г автоматар явуулчихдаг. Тэгээ ийм. Тэгэхээр тэр сан дотор заавчгүй хоёр төрлийн койн байх нь. За одоо жишээлбэл байж болно тийм үү? USDT Ethereum. Би одоо нэг гэсэндээ солих гэж байна шүү дээ. USDT-г өглөө тэгээ сангаас надад Ethereum өгнө. За энд санд байгаа койнуудын харьцаа алдагдаад харьцаа өөрчлөгдөхтэй зэрэг бол харин нөгөө энэ сан маань автоматар үнийг одоо энэ алгоритм нь автоматар ажиллаад үнийг нь одоо үсгэж тохируулдаг. Өөрөлдөх юм бол сандах койнуудын харьцаа өөрчлөгдөх. Жишээлбэл Ethereum багасах юм бол алгоритм автоматар Ethereum-ийн үнийг нь өсгөж одоо тохируулдаг баг. Тэгэхээр санд байгаа койны хэмжээнээс миний нөгөө PMI чи бүх юмнууд нь шалтгаалдаг байна шүү дээ. За тэгвэл энэ сангийн хийн бүртгүүлд юм бэ? Энэ одоо хөрвөх чадвар нийлүүлэгчид гэдэг хүмүүс байдаг тийм үү? Гэтэ би ч байж болно, өөр хин ч байсан, том компаниуд ч байж болно. Өөрөлдөх юм бол $500 тэнцэх Ethereum, $500 тэнцэх USDT-г одоо тэнцэх хэмжээгээр юу яах нь тийм үү? Хэмжээгээр санд байршуулдаг байх нь. Нэгэсэндээ тэгвэл яагаад би энэ рүү заавалчгүй тэгэж төгжих ёстой юм гэж сууж магадгүй. Тэгвэл сайн дураараа хэрвээ мөнгөж одоо жишээлбэл мөнгөө төгжиж байгаагийн хариуд энэ сангаас арилжаа хийж байгаа хүмүүсийн төлсөн шинтгэлээс нь хувь хүртдэг. Энэ хүмүүс, энэ төгссөн хүмүүс. За тэгвэл нөгөө санд мөнгө хийхэд бас эрсдэлтэй юу? Би ч гэсэн тэгвэл энд чинь $1,000 Ethereum, $1,000 USDT хийгээд аюу ячиж болох юм биш. Тэгээ болно. Болно. Гэхдээ тэгээ би нөгөө энэ одоо миний энэ сангаас хүмүүс койн худалдаж авсан бол би тэдний шимтгэлээс нь хөөрхөө хувь хүртгэх нь штэ. Гэвч нөгөө нэг эрсдэл айгүй өндөртөө тий. За жишээлбэл одоо USDT Ethereum гэвэл харьцангуйгаар гайгүй тийм үү. Хэрвээ одоо миний санд хийсэн хоёр койны нэгнийх нь үнэ нь зах зээл дээр огцом үсэх юм уу эсвэл огцом унах юм бол санан дотор байгаа койнуудын харьцаа нь өөрчлөгдчихдөг. Тэгээд нөгөө миний одоо юу яхалаар чи нөгөө үнэн нь өөр болно гэсэн байна шүү дээ. Ингээд тэгэхээр төрөвчөндөө хадгалж ирсээс одоо бага ашигтай одоо хоцрох эрсдэл айгүй өндөр байдаг. За эсвэл би ингээ хөөрхөн санд хоёр койн хийчихээ сууж итэл смарт контрактын эрсдэл гэдэг юм гардаг. Ухаалаг гэрээнд одоо хэрвээ алдаа гарах юм бол эсвэл одоо миний тэр нөгөө энэ пулийг маань хакердах юм бол би нөгөө хоёр байрлуулсан хоёулангийн алдна гэсэн. За тэгэхээр энэ хөрвөх сан гэдэг нь юу гэсэн үг вэ? Арилжаа хийхэд зориулсан одоо яах нь койны нөөцийг хэлэх нь шүү дээ. Тэгээд энэ тэр нөөцийг бүрдүүлээд арилжааны шимтгэлээс ашиг олж байгаа хөрөнгө оруулагч нарыг энийг ингээд бүгдийг нийлүүлээд энэ хөрөнгө оруулагчийн сан гэдэг юм бүрддэг байна. За тэгвэл
одоо эндээс та нар нөгөө төрүүчийн юун дээр би валидатор гэдэг нэг юм хэлээд өгсөн тийм үү? Валидатор болохоор сүлжээний гүйлгээ үнэн зөв эсхийг шалгаад блокчейн аюулгүй байдлыг хангаад тэрнээс хишиг хүрддэг одоо шагналаа авдаг хүмүүс гэсэн үг тийм үү? Тэгэхээр энэ дээр яг одоо энэ санг бүрдүүлж байгаа хүмүүсийг бас валидатор гэж яг хийлж болохгүй. За энэ санг бүрдүүлж байгаа хүмүүсөө зөвхөн одоо арилжаа хийх боломжийг л олгодог гэсэн үг. Тийм тэгээд арилжааны шимтгэлээс л ашиг олдог гэсэн үг. Энэ сольж байгаа гүйлгээнээс л олдог гэсэн үг. Өөрөлдөх юм бол би ямар нэгэн дэлгүүрт одоо бараа нийлүүлчихэд миний бараа зарсныхаа тэрнээс нь одоо тэр барааг хүн авах хүн булганыхоос нь жоохон ашиг авдаг хүмүүс гэсэн үг. Тэгэхээр энийг бол яг нөгөө валидатортой хойлж одоо болохгүй байна. За ингээд тэрийг одоо юу гэдэг liquidity provider гэж хэлдэг. LP гэдэг. Валидатор. Энэ хоёрын ялгаа нь юу ах нэг вэ? Одоо тэр LP гэдэг нь бол арилжаа хийх барааг нийлүүлж өгдөг байхын валидатор болохоор гүйлгээг нь баталгаажуулж бүртгэдэг хүн байх нь тийм үү. За платформ болохтой зэрэг яг энэ хүмүүс болохоор Uniswap, SushiSwap гэдэг энэ төвлөрсөн бус бирж дээр ажилладаг байхын. За энэ валидаторууд болохоор яг нөгөө сүлжээ блокчейн дээр нь ажилладаг байхын. Сүлжээн дээр нь Ethereum сүлжээ, Cardano сүлжээн дээр нь ажилладаг байхын. За ашиг олох арга нь юу гэвэл LP нь орохоор арилжааны шимтгэлээс нь ашиг олдог байхын. Нөгөөх нь болохоор тэр сүлжээний урамшуул буюу rewards гэдэг. Тэ одоо нөгөө сүлжээн дээр гүйлгээ бүртгэснийхаа шимтгэлийг авдаг байхын. За тэгвэл тэр LP-нууд нь яадгүй гэвэл үнийн зөрүүний алдагдал дээр эрсдэл хийчих болно. Нөгөөх нь болохоор нөгөө нэг шийтгэл торгуул хүлээцдэг тэр валидатор нь ягаад гэвэл буруу бүртгэл хийчих юм бол эсвэл одоо нэг хүний би нэг дэлгүүр дээр яасан штэ тий буруу энэ хүний гүйлгээг нь буруу бүртгээд авчих юм бол одоо торгуул хүлээгээд эрсдэл олцдог ийм аюултай. За ингээд өнөөдөр одоо би газны тухай дараагийн юун дээр хэлж тэгэхгүй бол энд урт болчиход ах шиг байна тийм үү. Өөрөлдөх юм бол одоо дүгнж хэлчихэд би дараагийн юун дээр газ фи буюу блокчейн гүйлгээний шимтгэлийн тухай ярьж өгье гэж бодож байна. За сүлжээний одоо жишээлбэл энэ юун дээр Uniswap дээр тий жишээлбэл одоо энэ Uniswap дээр би төгрөг хэлсэн тий Ethereum-ийн сүлжээнээс өөр сүлжээгээр болох уу гэдэг ингээд сүлжээний тулгаа бас тайлбарлаж өгөх хэрэгтэй юм байна. Айгүй хэцүү юм бэ. Энд чи одоо тайлбарлахад. За тэгвэл өнөөдөр ингээд дүгнээд хэлчихье тий би та нарт одоо өнөөдөр юу гэж хэлсэн гэвэл төвлөрсөн бус бирж хоёрын хоорондын ялгааг нь хэлээд өгчлөө тий. Тэгээд би дараагийн бичлэг дээр төвлөрсөн бус бирж дээр ямар аюултай байж болох уу гэдгийг хэлж өгөх юм байна. Тэгээд дараа нь газ финий тухай хэлж өгөх юм байна. За смарт контрактыг бол баг ойлгочих жоо дөө смарт контрактыг яг хаа дараагийнхтаар би тайлбарлаад өгье. Тэгэхээр ерөнхийдөө энэний тухай юу бол ингээд цаашаа яваалах юм бэ тий. Яриа л яваалах юм бэ. Гэвч өнөөдөр та нар энэ бичлэгээр ямар ч байсан энэ хоёр биржний хоорондын сайн муу тал ер нь хоорондын ялгааг мэдээд авчлаа гэж би бодож байна. За ингээд энэ бичлэгээ өнөөдөр дуусгаад би тэгээд дараа нь нэг сайхан төвлөрүүлээд дараагийнх нь хийж өгөөд дараа нь төвлөрсөн бус